Тэгжээ. Тэр шоколадтай бичээ хэд вэ? Энэ юу юм бол эгчээ? Эгчээ бабуула ирсэн болов уу дахиж? Бах бах. Эгчээ тэр Юу юм? Хоёр попкорн авчээ. Эгчээ би тэгээ давстай. Авч явах. Аа. Карт уншуулчих. Хүй, Мэдэ босч. Эгч чинь хүүхдээ тоглуулах юм. Наашаа миний хүү, наашаа. Эгчээ би хүлээж байгаа дөнгөж сая суусан байхгүй юу? Үгүй харин манай хүү тоглоё гээд. За наашаа наашаа тоглоё тоглоё. Чи босчих л доо. Би сая л суусан. Үгүй чи том хүн юм ярьж байхад ямар сонин өөдөөс олон юм ярьд юм бэ? За. За одоо болж байгаа юм. За гэрчлэгээ аваад ир ээждээ. Та аваагүй юм ээж. Юу яриад байгаа юм? Би чамайг ав гэж хэлсэн шүү дээ. Би сонсоогүй шүү дээ. Юу? Үгүй ч одоо бөө юм болж оочирлож оочирлож нэг юм орохын даваан дээр чи ч одоо хайшаа хамаг юмаа мартсан. Чиний наа санц хэрэг ухаан чи байна уу байхгүй юу? Би сонсоогүй шүү дээ. Юу яриад байгаа юм чи? Яана миний дөө энэ ёстой нөгөө авчир гэсэн юм чи энийг нас салгалсан юм ёстой. Ээж та олон хүний өмнө. За чи битгий маяглаад бай чи. Юм мартахдаа юм хум бодоогүй чи энд ирч бүр энэ дандаа ингэж юм мартдаг юм бүр хүний үг сонсдоггүй тэр зэрэгтэй. Яах вэ миний дүү одоо энийг энэгүй бол болохгүй юу? Гараад байж гараад байж чи.